Бах хангамжаа тасалдуулахгүй тулд засгийн газраас гайл болон нэмэгдсэн өртгийн албан татвараас чөлөөлөх хуулийн төслийг боловсруулсан юм. Энэ хуулийн төслийн анхны хилэлцүүлэг нь өнгөрсөн 7 оногт болж улсын хурал хилэлцгийг дэмжсэн. За улсын хурал энэ хуулийн төслийг удахгүй батлах нь тодорхойч гол үр дүн нь иргэдэд тухайн хөнгөлөлт хүрч чадах уу? Тэдний гар дээр очих гурил будаа ургамлын тос татвараас чөлөөлсөн нэмэгдэлгүй үнээр нь очих уу гэдэг чухал асуудал болоод байна. Өргөцөө үрчлэн балансаар энэ жил 487 мянган тонн улаан будаа хурааж авах дүн мэдээтэй байсан ч 10 дугаар сард талбай урагц засанд орулсан үүнээс болж урагц алджээ. Дотоодын бүх тариаланд хурааж авсан улаан будаагаа гурлын үйлдвэрүүдэд нийлүүлсэн тиймээс 3 сарын нөөц бүрдүүлэх шаардлагын үднээс 150 мянган тонн улаан будаа авах нь мөн энэ жил зарим аймгийн нутгаар хур бороо багаарч суншлаг тааруу болсон тул малын хадлан тэжээл хүрэлцэхгүй болжээ. Тиймээс 80 орчим мянган тонн өвс тэжээлийг импортоор авах тооцоо гаргажээ. Өнгөрсөн жил гол нарийн бүтээгдэхүүн галлен нитраас 7 тэрбум, нэмэгдсэртгийн албан татраас 16 тэрбум төгрөг чөлөөлж байсан. Энэ жил нийт 46 тэрбум төгрөгийг чөлөөлөхөөр тодсон гэлээ. Мөн гişүүд нөөц бүрдүүлснээрээ бараа бүтээгдэхүүний үнийг хэрхэн доктортой байлгахыг чухалчлал авалсан. Харин сайд мэн цайхны тайлбарласнаар нөөцийг бүрдүүл үнийг доктортой байлгахад шүдрүүлсэлт хөдөлгөөний төлөө газар нэгжлийн хэлт ерөнхий газарт хамтран ажиллана. Мөн хөнгөлөлт чөлөөлтөнд хамрагдах хажуу нэгжүүдтэй бодлогын гэрээ байгуулна гэжээ. Эхлээд гайлын 5% дотор аваад үн дээр 10% тооцоол 16.5% хөнгөлөлтийг ажихуй нэгжүүд эдэлж байна. Энэ нь үн буурахш харин өсөлтөө сэргийлэх хараг харин үнийн өсөлтөө холбоотойгоор татрын хөнгөлөлтөнд орсон компаниудтай уулзаж татрын гэрээ байгуулж нийгмийн хариуцлага сахиж ажиллах талаар ойлголцсон гэж хүнсүүдэй ажихуй хөнгөлөлтөөр ямнаас найджээ. Давхар бодлогын гэрээ байгуулад явах боломжтой ч гэж өөдрөгөр төсөөлсөн байна. Гэвч компаниуд энэ хөнгөлөлтийг өөрсдийн халаасан хийгээд иргэдэд худалдах барааныхан үнийг нэмээд хуулийн гол зорилго нь эзэндээ хүрдэггүй биелдэггүйг ийм хамглан гишүүн шүмжиллээ. Тэр бид нар улсын төсвийнхөө орлогоос 39 тэрбум төгрөгийн 39 тэрбум төгрөгийн орлого хасаад энэ компанид танихтуудад хөнгөлт өгч байгаа. Сая би танаас асуусан нэг 40-50 компанийн хөнгөлтөнд хамрагдах болов уу гэсэн нэг тоо хэлчих шиг байна. За бид нарт гашуун туршлага бий. Одоо ингээд яг энэ бидний хөнгөлтөөр чинь нийт 16.5% хөнгөлт өгж байгаа хгүй. 16.5% хөнгөлт. Одоогийн зарж байгаа үнээс хамгийн багадаа 16%-аар дага үнээр л иргэдийн гар дээр энэ бараа бүтээгдэхүүнүүд очих хэвээр. А гэтэл энэ компаниуд манад хөнгөлөлж авчаад тэг үнэ буулгадаг байхгүй. Үнэ буулгадаг. Бид нар одоо бензин шатхууныг мэдж байгаа шүү дээ. Дэлхийн зах зээл дээр хүртэл одоо үнэн буучаад байхад Монголын зах зээл дээр бензин шатхууныхаа үнийг бууруулдаг шүү дээ. Яг тэрнтэй адилханар одоо энэ нөхдүүд дээр ирэв үнэхээр энэ татврын хөнгөлт өгч байгаа бол та над яам дээр дуудаж авчраа. Ам үчгийг аваа. Тэгэхгүй бол ингээд энэ татврын хөнгөлтөөд авчаад ингээд үнэ хөнгөлдгөө. Ийм нөхдөд зөндөө байж байгаа шүү дээ. Гар бариад буугаа барьдаг. Дэлхийн эрүүл мэндийн байгууллагаас цар тахлын үргэлжлэх хугацаа үр дагаврыг тодорхойлох боломжгүйг анхаарлсан халдварын тархалт нэмэгдсэн орнуудад төхөөлөөрөө тогтоох өндөржүүлсэн бэлэн байдал шилжих зэргээр халдварын эсрэг тэмцэж байна. Иймд цагаураа онцлогоос хамааран дотоодын үйлдвэрлэл хязгаарлагдмал импортын хэт хамаарал хүнсний гол нэрийн зарим бүтээгдэхүүний импортыг түр хугацаанд дэмжих цагийн шаардлагатай гэж засгийн газар үзжээ. Коронавирус цар тахлын үрчлэн төсөөлөх боломжгүй нөхцөл хүнсний хангамжийн өртөртэй байдлыг хангах зорилгоор бүх төрлийн хүнсний будаа буюу цагаан будаа, гурвалжин будаа, шар будаа, за бусад ургамлын тос болон 2020-2021 оны өвөлжилд хавржилтыг хүндрэлгүй давхад шаардагдах өвс бүх төрлийн малын тэжээл, тэжээлийн үр хүнсний улаан будаа үр тослог ургамал, ургамлын түүхэд тосыг импортлоход галлийн алтан дотороос чөлөөлөх зохицуулалтыг хийх юм а. Хуулийн төслийг баталсан өдрөөс нь эхлэн 2021 оны 5 сарын 1-ний өдрийг хүртэл хугацаанд дагаж мөрднө гэж хүнсүдэй аж ахуйн яам хуулийн төслөө боловсруулжээ. Ерөнхий сайд Асан Баяр нарын давж